Төгөлдөр мэргэн төгс оюун үзэгчдийн түмэн амар амгалан айлтгая. Бүхэл амьтан хөдлөхөд бүрэнхэн сансрын цэнхэрнүүд бөмбөрцөг дэлхийн анир өмнө бүрэн улс орныхоо бүтээн байгуулалтын сонин содонгоос сорчлон дуулгах мэдээ мэдээллийн шинэ хөтөлбөрөө бэлбээ сониртон төлөвлөхөд бэлэн боллоо. Төсөрхөн төвөр айнуудын төсөл санхүүгийн байдал төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засагтай дэлхий дээхэн үедэл төгс төгөлдөр төлөвлөгөөгөөс төлөвлөгөөчлөлийн төлөвлөгөө төрийн мөнгөний гол болгоод галуу хэлэх мэт харшилж гангарах мэт өрсөлдөж байна гэж стратеги төлөвлөлтийн гэх статустай статистикийн түүх хорооноос иш татан мэдээлснийг Мунцан агентлаг уламжиллаа. Жанчруу дараачны хүш шамшиг ахлагчтай чицэрганчид Жанцаадамчийн сав газраа шиврийн балаас дараагийн сэр гомын чицэрганыг шилдэг технологи ашиглан шилж биш хэрвэж тариа шигүү шугуу болон сэтгэж удаа сэрж мэдэрч шийдвэртэйгэр зүтгэж сэдвэртэйгэр хөдөлмөрлөн ургуулж байна. Тэд ширүүн адар шавшуулж цэвшээ салхинд гандсанч намрын талгар шар наран доор чицэрганчлал чицэрганчлээ эс чицэрганчлал эс чицэрганчлээ гэсэн хошин үг хэлэлцэж хоржоотой чулуудсаж хоршин зүтгэж харшин тэмцэж харилцан уралдаж хагаралдаж уралцаж байна. Хөдөөгийн бэрлэн шав хөхөл бүгийн лхагвасрын төрөгт архаг археологчид арын сайхан хангай нутгийн ариун айлын хөндий ац модын энгэр бэлд хүннүг өрнө үеийн хүнлэн бош малтаж хүрлэлүр боловсруул хар шундах хасбор тамга ширвэн ширдэг ширмэн тогоо богтон малгай бортог сав алтан тэтэн мөнгөн цавь төрөгт хосгоо унат ховор нандин олдвор олныг олов. Хүндэд эцэн сүлдэт тэд хүндэтгэлтэйгэр сөгдөв хүчрэгдээсэн ус соёлыг хөгжин дэлхийд мэдүүлэв. Манай улс мас өргөн үйлдвэр хэсэг сайжруулах ашиг мариунтай цөөн тооны цөм сөрөг бүрдүүлэх эдийн засаг зоомол эмнэлгийн стратегийн бодлогын хүрээнд Лазандун Монгол үнэглэлийн мөзөн махар хээл түгэж тэсийн олон унагийн Тэмирзаврын үйлдвэрээр илүүцэж Улаатан хүүгийн унагийн Уильям Ямскийг сольж шахсаатай шаргадуутай савгсаатай сарлаг хүрт болохоор шамдан ажиллаж шавдуухан хөдөлмөрлөцгөөж байна. Одоо та бүхэндээ гадаад мэдээ танилцуулъя. 600 тэртээ зузаан гिचийн төгс соёлт Эртний Константинопол хотыг хүч түрмгийн эзэлсэн хөр дүргийн удам угсаа хөрсөн дээр хүчрхэгдсэн Султай Сулейман хаан хазартлын өнгөн дээр орц гарлаа татварын хожмын хатан Ольга Дмитриевна Аса Бенколгийн овжин залуу омыг хорон санаа хорт явуулах юм болохоор Шахсады буюу хан хүүгүүд хагаралдаж хатуу засаглал ганхаж цээлэн ус ширүүж цэгэн чулуу хагарах мэт бутран сарниж бууранд оройтсон мөлий. Харин 20 дугаар зууны 20-од онд ардчлалын эцэг гэгдэг Кемал Ататүрк Мустафагийн оноштой мэргэн нээлттэй бодлогын үр дүнд 90 жилийн дотор ер бусын хөгжингүй шинэ Турк улсыг бий болгож Европын гүн шиг нэн цэгцтэй цэцэглэн хөгжиж байна. Гүрж умард Осетины хоорондоо газар нутаг үндэсний маргаан тэмцэл үргэлжилсээр байна. Тэмцлийн гол шалтгаан Оросын тангаар ноёрхох колоничлолын он жилүүдэд зөвлөлтийн бус коммунизмын удирдагч Иосиф Виссарионович Джугашвили Сталины тоталитар дэглэмийг үргэлжлүүлэх гэсэн Эдвард Авросович Шевардназадегийн урхагт бодлогыг одоогийн эрх баригчид мөн адил баримтласаар байгаагийн үр дагавар мөн гэж дэлхийн олон нийт үзэж байгааг нийт ардаас уржигдар уламжиллаа. НАСА-гийн мэдээлснээр Карнавалын хошуунаас өнөөдөр орон нутгийн цагаар 10 цаг 20 минутанд сансрыг олон дахин ашиглах Аполлон 105 хөлгийг хөөргөлөө. Хөлгийн сансрын нисгэгч Эстон гаралтай Вестонийнхаа Кустанович Искандерт аялжээ. Арабын бүгд найрамдах Йеменийн улсын иргэн Аль Абдулла Рахман Рахман Энабо Сади Махмацад Абдул Рахма Энэтхэгийн иргэн төвд гаралтай Дагварагшаа Данзандаржаа Лусан бэрлэг гүр соронзон гом дарс нарын бүрэлдэхүүнтэй олон улсын баг тус хөлгийг жолоодож байна гэж CNN агентлаг мэдээллээ. Та бүхэнд мэдээ танилцууллаа.